За сайн байцгаан хүмүүсийн энэ удаа юм бичих юм хэд үзээ. Shape simulator тоглоно. За тэгээд мэ мэдээж Ятуусын энэ үед уусах гэж байгаа тий. Тэси. Бас хит хит хийхээр яаг гэдэг юм бэ? Йоо, тийм байхгүй дээм асуудахгүй. Өмнөх шиг энэ усны мод яадгийг мэддэг хүн байвал комментэнд бичээрэй. Нэси инги. Бабы тэнгэр. Яа. Ухсээ. Тэтэс. А энэ усны мод нь тий. Үлдвэл бас маш цад. Яа. Сний нот нь хурдаа багсах юм байна шүү дээ. Вак. За, энэ удаагийн үйлдэл бичсэн энэ хүрээд өндөрлөж байна баяртай.